Амьдрал гэх эц төгсгөл нь үл мэдэгдэн нурж байгаа донд наран саран хоёр бие биенээ хөөх мэд ээлжлэн мандаад жаргах хор хүмүүн бидний амьдрал ирэнтэй бараантай эл талд өрнөн үргэлжилдэг. Амьдрал хүн бүрт ижилдэгч заяахгүй юутай үнэ хүн эцэг ихээ сонгож төрдөггүй бас юутай гашуун хатуу үнэлээ. Олон хүүхдийн амьдрал хувь заяа томчуудын гарт өргөдөж сурах, хөгжих, боловсрох эрхээ эдэлж чадахгүй хүүхэд насаа харлуулсан. Гэр бүлийн хүчирхийллийн 90% нь хүүхдүүд ямар нэгэн хэмжээгээр хамрагдаж, маш олон хэлбэрээр хүчирхийллийг нүдэрээ харж, биеэрээ амсаж, сэтгэл санаа, оюун санааны хүчирхийлэлд автдаг байна. Жил ирэх тусам нэмэгдэж байгаа далд хэлбэртэй энэ төрлийн гэмт хэрэг нийгмийн бүхий л давхаргын гэр бүлд гардаг. 3 өрх тутмын нэгдэн хүчирхийллийн ямар нэгэн хэлбэр байдаг гэсэн судалгаа байна. Тоолбол, нас чадсуу, төөлбөл, нуруу чадсуу хоёр охины амьдрал өдөр шөнөд ялгаатайгаар зэрэгцэн оршдгийг энэхүү зохиомжиндоо үзүүлэхээр зорилоо. Өслөн охины хойд эцэг өдөр алгасахгүй архиуж, хавийн архичд цуглуулна. Харин ээж нь амьдралдаа төөртөн бухимдаж, охиноо гай мэт ад үзэж аашилдаг нэгэн. Хүслэн түлээ хаглах, нүүрс сүрэх, юм зарж мөнгө олох гээд өглөөнөөс орой хүртэл энэ айлын нэргүү зарцсан ажлыг хийж бяцхан нуруундаа хүндхэн ачааг өөрч аваа охин. Залуунаас идэл ганц шачлаг шачлаг. Базачаа архугаад өдөрт амьдрал гэж юу вэ? Тэр шингээ. За өгш. Тулгаад залуунаас нэг төлөө хоёул хөөхлөд ганц. Ойлаадагаас. Чи хайраад заяа хоёр маш ч тийм. Чи хаана чиний тэр өдөр амьдрал архугаад гүлээс бороо. Зал манаа хандаа манаа. Хаана тэр өдөр ямар гүд гацдаггүй чи. Одоо энэ амьдралаа өдлөд гэж бүгчээс боруулаад чадсан. Заяа бач. Хаана тэр өдлөд амьдрал байгаа заяа өдлөд амьдрал. Чи бодлоо. Чи хөөе заяа. Одоо ч тийм одоо хүүхэд бүгд тоолж чадахгүй заяа. Энэ ч чамд амьдрах шаардлага байхгүй заяа. Йоо тамиг туусгаад тамиг яа. Тамиг яа чи. Түстүс чаа чи. Бач чи. Как унтээ байна хогтаач. Как чи тэр. Яа. Наш. Гар. Зэмэг хүн хачаалаад. Бачина хогт. Гадаш чам. Ухтафта. Ямар хэцүү бай би ингэж чи 50 байж болох юм уу? Наатыг ба дугаа байлаа. Харин жаргалмаа охин эцэг ихийн хараар бялхаж дүү нартаагаа тоглон дутагдах гажигдах зүйлгүй зовлон бэрхшээл гэдгийг огт мэдэхгүй өсөж яваа охин. Хэрвээ сайхан амьдарч гараан хэрвээ сайхан амьдарч би нүгэн нэвсэрхэй хэрвээ сайхан амьдарч хөөхөн үрс минь хөөрч бужигнан халамж тань минь үсэн эрхлүүлэн хайр халамж бүгд л бүрлдэж хамгаас жаргалтай миний гэр бүл
Өнөртүүлэгч аваарай. Өнөртүүлэгч аваарай. Өнөртүүлэгч аваарай. Өнөртүүлэгч аваарай. Зайлаач наазамаас. Замгалаад тэр маш яач. Ахата нэг өнөртүүлэгч авчихдаг уу? Ахгүй ахна. Гуйж штэ нэгийг авчих. Гүй ахгүй чи яа гэж. Хөслэй. Яасан? Чи дахиад хичээлдээ явахгүй мүү? Эзэн дахиад хичээлдээ явахгүй. Хүслэн багаас хар муу ажлыг хийж элдв янзаар дуудуулан хэрүүл аригчид дунд өсөж томорсоор үеийн найз нөхдийн адил сурч боловсрох хөгжиж чадахгүй ирээдүйн амьдралдаа итгэх итгэл нь баг багаар үгүй болж дальжигүүрээ тастуулсан мэт зориг тэмүүлэлгүй өдөр хоногийг өнгөрөн хорвоог харах нүдэнд нь гунгийн манан бүрхэж өнөө маргаашийн аар саархан зүйлд сатаарч төр зургийн зугаа цэнгэл сэтгэлэн татагдах болжээ. Жаргалмаа охин хичээлдээ шамдан суралцсаар их сургуулийн оюутан болж аль болох ихийг сурч маргаашийн амьдралаа илүү сайхан болгохыг хичээсэн өөдрөг сэтгэлтэй аливаад ухаалгаар ханддаг төлөв даруй нэгэн болжээ. Хүүхэд нас гэдэг баяр жаргалаар бялхаж, ижи аавын хайраар эрхэлж, үеийн найз нөхдөдөө суурч, боловсрч, хөгжиж, амьдралынхаа мөч бүхнийг аз жаргалтай сайхан дурсамж мөрөөдлөөр дүүрэн өнгөрүүлэх ёстой. Хүүхэд ямар орчинд яаж хүмүүцснээс шалтгаалж түүнийг тийм ирээдүйд хүлээнэ.